Хоёр одоо нэг л ханзаас бүтдэг шоконотой нэртэй хоёр хормол тарсан байна. Кавагаки Кёйнар. За тулаад орсон. Сугдаад авсан. Сугдуулчихар л болохгүй те. За баруун гараа бацсан зүгт. За татах гэж. За Кёйнар цус гарсан. Хүмсэг задарч яач вэ? Хамар юм байна. А хүмсэг байна те. Хүмсэг байна те. Хамрааш дараад ах юм. Хүмсэг задарч. Айх тэр ядарсан биш үү? Ядарч. Аяй. За энэ сарын толгоор мөргөцсөн юм байна шүү дээ тий. Яг мөргөцсөн шүү дээ. Яа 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 амар мөргөцсөн байна. Яа эндээс өсөлт гэл манарч унахгүй нэ гэдэг бас сайн богод тий. Зүр цусан. Улаан нүүрлөө мөргөчч. Цусан шууд годжж. Шигж гэн. Сад тавиал ерөөсө. Сэр өргийн бүх ингээд улаан нүүр духруугаа мөргүүлчихэд бас манарх бас ийм байдал үүснэхэд бол маш төвчээртэй тий. Түлхэж гаргаад даваага авсан. Ийм байдлаас бас нэлээд төвчээр гаргаж шүү. Бас эвгүй болж байгаа шүү өөртөө. Тий. За ингээд дивжин дээр Такара Фужи болон Эндо нар бэлдэж гарч ирсэн байгаа. Эндо мэй гэж хэргийн баруун 9 дээрээс эмэлдэн барилж байгаа. Такара Фужи зүүнний 10 дээрээс эмэлдэн барилж байгаа. Сулгаал өрлөлт чинь Биар Такара Фужи илүү тийм ээ. За ойр тулахгүй л Эндо. За тэнд сугдаад орсон. Гарын хүчээр тавилсан. За гадна талаар ургалаа барьц сэлгээд Игэмрүүнд тулаад мөрөгсөн зөв дөө. Энд тэр баруун гоор барьцсан даа хүрээг баг тий. Маашин барьцсан. А за цаана арай хүрээг өн тий. Тадчлаа ороод ирэнгүүт нь шууд. Ороод ирэнгүүт нь хөнгөн гоё мэдрээд. Өөрөө ороог одоо бие суллаа тий. Явчихжээ штэ. Хий төлхүүлч чинь гэсэн л. Ийм барилдаан гарлаа. Яалчгүй тэр зүүн гарыг сугдуулахгүй гэж хавчаад хамгаалаа зогсчихсэн ш сүйдэл. Энэ хөшөө бол их хөшөө тий. Дарж шүү тий. Тохоо хөшөө талтанд орго. Нэг барих байх хүрээг юм бай. Хүрээг үү тий. Хавчаад хавчаад зогссон юм. Маа сугдаад яг сөхөд уршаад зүтгэхэд нь яг жоохон тагчихлаа. Тий, ерөөсөө л яг нөгөө тэмцрийн одоо нэг тулж исэн энэ байхгүй болж байгаа хугацаа тий. Тингээд хий дайруулчих. Хөлөнч хойно байсан юм байна да зүүн хөл. Өөрөө гайхаад бишгэлт буруу. Тий. Хөлөө их хойно тавиад цээж ирээд арьцсан юм шиг л байдалтай барилтлаа шүү дээ. Тагар үжигэд. За барилдаа ихтгэлэл болсон. За хоёр арал чацтай хоёр хоорон таарсан. Кайсе. Кайсе өнгөрсөн тэмцээндээ бишгэлтээсэн ч гэсэн бол ус гай барилдаа дуусчихсан шүү дээ. Тий. Гол гол бүхчүүдийг таваад даваад байсан. За таллаад орох гэсэн боловч Кайсе шууд тулаад ингээд толчвол сохой сохоч. Кайсеч энэ гол барьцсан л та. Яг тулаад арьж байгаа тохиолдол Кайсе их тийм их хүчээр гаргаж. Эндээсээ таллаад зүүн талд таллах гэсэн бол Кайсе хөдлөхгүй шүү дээ. Тэгээ ингээд өөрөө зүүн гараа хавчаад оруулахгүй баруун гараа ингээд лав байцдаг шүү. Юу ч болох юм шиг ямар ч хүч гаргаагүй юм шиг ялж байгаас Кайсе. Тэ майны юмгоо илж ийн л дээ. Сайн асууна юм бол жоохон шууд тулаад олчихгүй. Нэг талд нь зүүн талдаа ингээд нөгөө хөндлөсөх гэж тачаа хийсэн учраас нь альчгүй болчихжин л гэж юм л дээ. Тэгээ яг тийм байдал үүсэл. За ингээд дэвжин Тамаоши юм. Тамаоши та гарч ирсэн. Тамаоши баруун Скиоки цолон дээр эргэж ирсэн байгаа. Аа. За тулсан. За цопор хийгээд хараад байна. Сайхан сугсан шүү. Хараад алгадаад явсан. За зүйлчлээ. Сайхан тэнцэр алдууллаа шүү. Яг сайхан харж барилдлаа тий. Тэгэлээ. Яг хөдөлгөөний сайхан хараад. За яг одоо адилхан хурдаар үзүүлж байна. Хурдаашлахгүй сайхан барилдсан болсон учраас. За ингэ хараад алгадаад эндээс яг хүрх хүрхгүй завсар тийм ээ бид нэг хүрх тэр яг эгзэгнийхгүй таарсан биз дээ. Тэгээ хин шохоцоо ингэ хараад ингэ жоохон зайваад хара бас яарад тэнцвэр тэнцвэрийн алдаа дараад тийм ээ. Тэгж юм тэр хөдлөх хойно байгаад хоёр бол зэрэгцсэн тэр байдлаар эндээс юм аа. Тэгээ өөрөө жоохон контрол хөл хойно яваад байгаа дараад шүү дээ. Ингэ нэг жоо зайваад зогсчихор тэгээд нэг жоохон За тамаа ууш юм хөргөл. Ахны энэ 2019 оны анхны үеийг бол одоо сайхан даваагаар эхлүүлж байна. За шин Скиоки өнгөрсөн башуу гэдэг тагхийн шоу гарч ирсэн байгаа. Өнөөдрийн өрсөлдөгч магийн ширгийн зүүнний 3 дараас хэрэгтэн барилдж байгаа. Шоу тавгаа. Оп тулаад орсон. За хэвэл явцгаа. Бариулч бол бас хэцүү өнтергээд
нөх асуудал гарна. За удаашулсан байдлаас нэг таллах гэж оролцсон юм шүү дээ. Тэр нь л илүүдчлээ. Жохон нэг илүү хөдөлгөөн, ялмгүй илүү хөдөлгөөн ингээл барилдаанд бас айхтар нөлөөлж байгаа юм л да. За эндээс ингээд цохиж байгаа биз? Энэ ингээд нөлөөлчихөж байгаа байхгүй юу? Сайн нөх хий цохилт одоо юу үр дүнгуй цохилт ингээд хөнгөрөө явчих. Уг нь эхний дайралтыг бол сайхан зогсоосон шүү дээ. Тэгсэн. Шуудаа тэг их сонин гаргүй юм шигдэг л зөвхөн цээж л ингээд тий? Хүнд нэг бэлхий л хийж байгаа юм шиг л ингээд адилхан цохиод энэ төр ингээд яг сураагүй болохоор болдгоо л ахталтаа. За хогтоо үжи гарч ирсэн. Хогтоо үжи чи юу вэ? Өнгөрсөн оншууд их сайхан барилдсан 50% хийж чадаагүй юм шүү, тий? 7 даваа 8 удаатаа өндөрсөн юм биш. За тушин шин бас дахиад нэг бэртэл авцсан юм байна. Нөгөө мах тасарна гэж бэртлээд өгчтэй, тий? Тий, мах тасарсан ийм одоо бэртэлтэй гэрэл одоо эхний өдөртөг башуутайгаа зоолгосон юм байна. Гүйцэд идэж чадаагүй. За би үний хүлээгээ л. Хогтоо үжигийн хувьд бол тучин шиг хүлээгээд хүлээг санаатай байсан яалчгүй. Цолны ирмээр төрүүлээ гар тавьчихлаа. За түлхээд явсан. За золгоод барилдчихвч тачин шиг. За сөхөө хвцээ. Аа яа. Тий, энэ тачин шиг хэсэл байна. Саяны тэр нөгөө гараа ингээд ивэ болохгүй байсан тэг шууд тохоогоор ингээд арчсан зүг боллоо л доо. Гараа нугуулсан ч гэдэг. За ингээд хогтоо үжи бол ингээд ордгоор л орсон. Жохон таллах маягт орсон юм уу да нэг сонио. Таллаад орчлоо. Энд дээрээс барьц авч чадсан гэхдээ хэрвээ ингээ барьцсан нэг машинд нэг гар хүрсэн бол тэгээд барилдаанд гарч хаасан л да. Суга хавчаад яг тийм баруун гарын дарсан байх таачсан. Тэгсэн зүг байх. Тий. Октоожи үндсэн барилдаан шүү дээ, тийм ээ. Тий. За Дэвжендер Гойд бол нэшгийг инар. За тулаад орсон. Зүүн гараар барьсан. За суугдцсан шүү. За ингэ тогтчих юм бол эвгүй шүү. Бас том харагдаж штэ тий. Тэгж. Өргөн. Тогтсон ямар ч байсан. Гойдо эвгүй шүү. Ингэ тогтчих юм бол. За барьцсан төс. Барьцсан хурцл. Оо яа. Нишгигийч хурцсан байна штэ. Оба. Яа. Тэр чинь цаг тогтон гутна ганцхан баран юм шиг. Хоёр башуу дараа. Ямар хэр яртай байна гэж. Амар баштай тий. Яртай байна. Тэг зузаарч том харагдаад штэ ерөөсөө. Гойдо. Астер юм шүү. Юм ямаараа. За өгөн ингэ 100 гараараа барьцсан төрий гэж бодож харсан. Мишкигийн гар сугдчихж байгаа ч бас төрөн дээрсэн тэгээд ямар ч илүү хөдөлгөөн байхгүй тийм байна. Тэг их зузаарч ий. Зузаарсан байна. Тийм гоё юм уу тэр. Мишкигийн гадуур ирс хойноос авсан ч гэсэн. Бяртаа тэгтээ жоон доошлуулж байгаа сая. Ядмуу доош хит хойноос авсан. Өшөөж доош явах хэрэгтэй. Тэгтээ эндээс шидчихж байгаа байхгүй юу? Гото шиг ихгүй үгүй гото шиг ихгүй гоёдо бол зүгээр нэг хамгаалалт дээр нэг торгоох дээр барьж илж шээ сая юу. Тэглээ. Авчаал. Давхарч барьцсан юм биш нэшгий гэж. Зүгээр хөөхчих. Яа, бяртай. Ярвагаал явсан даа гоё дөө. Тэгэл тогтон гот нь ганцхан мөрчиж шээ баран. Их хөнгөн шидчихэ шөө. Тий. Тэгэд гоё дөө ч яг чартаагаад яг чангалцсан байсан. Тэгсэн. Чангалц. Их хатурж байна. Тэг гитар ажиг хэлж байна. Ер нь хүч чадлаар ялагдлаа гэж. Илүүр хүллээ л гэж хэлж байна л да. За өнгөрсөн машууд бол моноий болоо дагаасад авсан шүү дээ. Чинь шүг. За 2 озкийн онцон байдаг тийм ээ. Аа. За тулаад орсон. Чинь нэг гэж ингэж харагдаад байна гэж боддог шүү дээ. Татлаа. За яалч хөнгөн байна уу? Үсрээл дэгдээд байна. Хөнгөн байна, хөнгөн байна. За өнөөдөр 3 озгийг гуруулаа. Зөв ерөөсөө л 13-ны бүтэнсэн өдөр ч одоо. Хар басан гарын 13-ны гэдэг шиг. Эхний өдөр тэгээд ингэ гуруулаа. Амжлаа та. За одоо ингэ 3 Яхазунаг юм байна л да хэлнэ. Кахурио Яхазуна одоо точоо зантай харилтна. Чинэж энд нэг мөрөөд тий. Мөрс нь болсон байна. Мөрөнгөтэй шууд даарчсан. Ингээ хөнгөн ингээ дэгдгэнэ байгаа зэрэгсэн. Тий. Юус өлмий дээр барилдчихсан. Чинэж бол нэг айхтар тийм хүчтэй бол тачаа хийгээг бол. Хийгээг юм байна. Тэгээ тоох төдий л. Тий. Энэ мөрөөл их гоё боллоо. Тий, ер нь түлхэд оозок явсан шүү дээ тий сөхөд. Тий. Тэр нэг зайлж тогтоогоо л үсчээл ерөөсөн. Кургийн хөтөр бовчлаа. Тэгж байна.
За ич нөө жоо башууга сайхан ихэллээ. Оныхоо анхны башуу, анхны барилдааны тийм ээ. Оо зэрэг залтнаар тааж тийм ээ. Тавч ихлэл. Маргаш гисний сататай барилдаан хин. Гисний сатаа өгч. Такаяс маргаш мегаг гэт юм шүү дээ. Тийм байна. За одоо нэг гурван яха зунаг юм барилдаа хийнэ. Кахөрөө яха зунаа одоо тача зантай барилдана. Сугдуулж болохгүй. Сугдуулж уус нэг тача зан ч бас нэг. Өө шүү зайлсан. Дагаад гоё уурсан шүү. За дагаа явцгаа. За сайн. Зайлсан дэх. Яасан яг тэр ивгүй зайлгүй санаа нурмгүй хинч точоо зан зайлна гэж бодохгүй шүү дээ. Гэтэ авраг маань бол их сайхан тогтлоо. Бэлтгэл сайтай байгаа юм байна уу? Ер нь бол тий. Өөрийгөө сайнч бэлдсэн байна. Тэгээд зайлаа тогтсондоо точоо зан эсрэгээр сандарчлаа шүү дээ. Тий. Тий. Яахаа мэдхэвгүй тий. Дэмдгэн гэдэг төвдээ тий. За дээрээс харъя. Эндээс бүр ойлгомжтой. Шууд татцсан. Ерөөс эргэлзээ авахгүй татсан. Тэгтээ яг нөгөө нэг их хүчтэй шилдэж энэ төр татсангүй тий. Дохторхгүй тий. Тэгээ дохторсангүй. Зөв өөрөө нэг хажуучэл болцсон мэт. Хажууч тайрцсан. Ихгүй дагж шин шүү. Тэгээ гитэн ороож байгаа хэлж байна. Ер нь бол нэг байдггүй тий. Точоосан бол ингэж зайлаад байдггүй их. Ийм үлд хийдгөө бүгш шүү дээ гэж. Тача дээр хоцорсон болов уу гэхээр хоцорсон юм алга. Яг бодсон тактикийн дагуул зайлсан байна л гэж хэлж байна. За Какрионны хувьд бол маргашин барилаа метакемитэй. За метакеми чинь бас эсэл одоо усч байгаа залуу учраас. Гэтэ өмнө сайхан дагаж мэдрэмж бол байна шүү дээ. Тэвэр байна шүү дээ. Гэсэн дээ. Яг нэг мэдрэмж байна гэж хэлж байгаа юм гэхээр нөгөө үнччихэд орж ирж байгаа хүн чинь бас тий твдээд юм байдаг шүү дээ. Тэгэхэд бол яг л одоо одоо нөгөө түрүүний хэлдэг төсөөрсөн интэр тий төсөөрүүлсэн юм байдал ажиглахдахгүй байна тий. За ингээд эвжэн дээр эхний сүмөх хин 69 дэх яг хууд аваад жаргал. Мяугруу тавилт гаргаж ирсэн байна. За тачаа дээрс татсан. За. Яг тачаа дээрс бол илүүрхэд маш хурдтай босч штэ. Гар хөрөг үдээс илүүрхэл. Таллаад явах гэсэн. Аврах сөхөөд сөхөх гээд буцаагаал. Тий. Шилдэд очоод арчиж штэ. Тачаа бүргэлтийн тэр дайралтын тийм ээ одоо нөгөө хүч их байгаа учраас хоёр өрсөлдөгчийн хоёр хөлн зэрэгцэж байна. Тэгээд татхад бол ургасаа өрөөсөө гар тавхасаар харахгүй. Хурдан одоо барилдаан шийдвэрлэх гэж л юм барилдаан хийж байна те. За одоо гисэн садуу. За гисэн садуугийн өмнө маш том одоо даалгавар. Эхний өдрийн барилдаан метакеми гэдэг чинь бас тийм ч одоо боломжийн өрсөлдөгч биш шүү дээ тийм ээ. Даалгавар, хариуцлага тийм ээ. За ингээд хөлөө санагаа тачаадээс тулаад сугдуулцсан шүү. Сугдуулцлаа шүү дээ. Хавчцсан, баруун хавчцсан байгаа метакеми. Маккашигээд ой. Маккаши боё барьцэлгээд сөхөөд арчижээ. Тэ их юм бодож байна те. Болохгүй байна. Хатурчиж. За гисэн сад юу нь бол хэцүүл хэцүүл байдал байна шүү. Маргааш ичин өчд. А ичин өч шүү. Ичин өч. Манай ичин өч чинь тагоноороо дивжэний хоёр бүхий дараалаад авчих боломж бол бүрэн багш. Нүүр тахаа ясагын давчлаа. Метагийн бол үнэхээр зүв барилдлаа. Тийм байна. Энэсэл зүүн сугдсан. Зүүн сугдаагийн гарын сайхан хавчаад авчихсан шүү. Тийм. Зүүн гарын. Зүүн гарын авчаад. Эндээс одоо Маккайши хийчихэж байгаа үр цээж ингээ босоод ирчихэж байгаа гэсэн сота тий. Аа. Тэгээд сэлгээ зүүн баруун гараа сугдахт нь шилдэд дарах гал болон буруудчихж байгаа шүү. Тийм. Тэр метагийн Маккайши боёо сэлгээ бол их угаалаг сэлгээ байлаа шүү. Сухтах га тариад ангууд нь тэр хүчний ашиглангуудаа гараа суллал. Одоо эндээс Маккайши боёо сэлгэчихэж байгаа. Энгэнгүүд л толгоон дээр нь дарахаа зураа арга байхгүй. Зангид үзэгч тав хүндээ дээдсэн даны өвчүүдийн нэгд өдрийн барилдааны таймыг өргөлээ. Үзэгч тав хүмүүс маргааш өдрийн 15 цагаас дээдсэн даны өвчүүдийн хоёр дахь өдрийн барилдааныг хүлээн авч үзээрэй. Түр баяртай үзэгчтэй.